Сэн нөгөөдөө. Гурлаа хааш явж байгаа тлээ. 2. А манай халан машин ажилтнаас ирж байгаа. Гурлаа тасгаа явчих. Тэ. 7 ноогийн амралтаа аваад ирж байгаа. Ном бичлээ. 7 ноогийн амралтаа аваад ирж байгаа. Тэгээд өдөр хүүгээ вакцины хоёр тэргүүр ирэх би нэгэр буч. Өдөр хүүгийнхэн вакциныг хэлгэчээ. Тэгээд одоо ээжигээ тасгаа явчихин. Буц ингэ залгасан. Тэгээд би тааш сая замаара хоол хүнсний мац буцчаад тэгээд маргаашнаас эхлээд юу хийж байгаа? Карантинлэгдэж байгаа. Ерөнхийдөө олгироноос гарч ирэхгүй. Тэгээд хэрэгтэйгээ болж ирж байна. Би доошлоо. За тэгээд хүмүүсийн тоо ихтж байгаа учраас амар чангаа нүд цацсан. За тэгээд хүмүүсийн тоо ихтж байгаа учраас ерөнхийдөө бол чанга дэглэмд орж байгаа. Тэгээд зөвхөн хүнсний дэлгүүрээс бус зүйл хааж байгаа. Шууд мод болон голхоо байгаа бас. Тэгээ ерөнхийдөө бол шопинг центрүүд хаагдаад. Хаан хэд дээр очих юм та? 6 юм уу? 6 ангис 30 ертэн. Тэгсэн байна. Энэ хоороо төлөч. Уцаар ярьцсан уу чи? Тийм ээ. Зүгэг байсан бол таргуулна. Хэдэн дөрөөр таргах юм бэ? Ер нь бол 50-50 явраагаар таргах байх шүү. Зүг нь ирээгүй байна. Чи тэр нь санаа зовоо яах. А тэгээд гэртээ очиж байгаад ямар вакцин хийлгүүлсэн талаараа та хэддээ хэлээ. Тэгээд 1-2 долооногийн дараа халуурах ёстой гэсэн. Өнөөдөр хийлгүүлсэн маргааш бол халуурах ёсгүй. 1-2 долооногийн дараа халуурна гэсэн. Тэгээд ямар вакцин хийлгүүлсэн нэг гэртээ очиж байгаа тайдтай тайлбарлаж үгэ. Ямар вакцин хийлгүүлсэн мэдчихэе хөгчөө. Би хүүгээ аваад ганцаар орсон амка гадаа нь хүлээж ирсэн. Яагаад гэхээр нөгөө халдраас болоод тэгээд ерөөсөл хүүхдүүдээ эцгийнхээ аль нэг нь барьж орох гэсэн. Тэгээ амка хэрэгтэйгаа гадаа би хүүгээ аваад орсон. Тэгээ нэг тариалаад яг нулимсгүй хоёр уйлсан. Тэгээд юм чин чихэр хөвцсөн. Тэгээд нөгөө чихрэндээ хууртагдаад зайн цуг явчихин. Алтэрэг. Чихрэндээ хууртагдаад тэгээд уйлааг өхөрхөн. За эд мань энэ цугнаас бууж ирэх хэрэгтэй. Тийм ээ. За одоо гарна хөөд нөө. За имийн тэндээс ирэн штэ одоо тийш харна штэ. Арай энтээс бууж ирэхгүй байх гэдэг. Ора? Фондес эт глоб их я. А ирчин тэнд ээ намка тийм ээ. Тэ хомод. Малгай гарал таньлаа ш. Тэгж байгаа үстэ шинэ курс үнсэн мөө үстэ. Зөөсэн үү? Ууна би тэр өглөө уулна гарчаад ирсэн. Тэгээд яг уулан дээр гараад өнөөдөр аяга нэг манта өдөр байсан. Тэгээд уулан дээр гараад яг би тэрэ гарсны гэсэн үү нар айгүй гоё гарсан. Би хоёр хэсэг жоон бичлэг хийж тэнд зогссон. Тэгээд яг ингээд үүлэн дээр
байгаа юм шиг сэтгэл төрсөн. Тэгээд тэр бичлэгээ энд хальт нэг хэдэн секундыг оруулъя. Тэгээд нөгөө гэртээ ороод вакцины тухай ярих гэж тэгчихсэн. Тэгээд хүүхд маань сая улаан бархатны вакцины хийлгүүлсэн байгаа. Тэгээд сарын дараа дахиад нэг вакцины хийлгүүлнэ. Хоёр вакцины хийлгүүлэх байгаа. Тэгээд энд ерөнхийдөө бол вакциныг даатгал нь төлдөг. Тэгээд хэдэн вакциныг бол аав ээж нар нь өөрсдөө хувиасаа төлөх ёстой байдаг. Тэгээд төлмөний хувьд бол төлбөргүй вакцинуудаа ерөнхийдөө бол хийлгэж дууссан. Тэгээ одоо ерөнхийдөө төлбөртэй вакцинууд нь үлдсэн байгаа. Тэгээд эмчийн хизээ хизээ хийх ёстойг нь хэлээд өгчдөг. Одоо хоёр амга битэй. Энд ч хот чикен ламиан идэх чинь. Өчтөр амга энэний бүр хоёр мал халуун тий. Хоёр тахан халуун нэг идсэн. Тэгээ тэр нь амар юм байлээ. Хэрэг бол итгэхгүй тийм учраас одоо өнөөдөр энийг идэх гэж байна. Тэгээд цаа буцалгаад чинь. Гэж ярьж чадахгүй яах юм тэгээд. Идэх чадахгүй яа чи тэгээд. Харин тэгээд идэж чадах чадахгүйгээ үзэх бичлэг хийх гэж штэ шатсан. Тэгээд ажиллаа наагүй яа. Тэгэхээр энэ нөгөө нэг дотроо таван ширхэгтэй тийм нөгөө хайрцагаар навсан. Тийм учраас энэ бустаар ирсэн байна. Уу яас яагаад өрлөөд энэ? Тэс муухай юм гараад байгаа мó? Зэн бүлэг. Энэ фэс муухай юм гараад байна. Зээчэн солиод үгээ. Тэ аваад памперсээ солиулсан тийм минийх үү? Юу үзэх юм? Энийг үзэх юм уу? Зээчэн машин дээр тавиад үгээ. Ой. Паста, макс тэ паста. Ой намаг хот гэж чам чи намаа санаагүй мó? Ээж нь өглөө сэрхэн байгаа шүү. Чи намаг нэг үнсчээч. Оо ингээ пүлтэ өгдөг байхгүй дурггүй болохоор. Ээжиг үнсч миний хөө. За чамд юу тавьж хүй? За за машинтай юм дурггүй мó миний хөө. Пинг понг тавих юм уу? Пинг понг. Энэ шүтнэт аваач. Хэдэн шүт дурсан байгаа вэ? Уу аман гол. Пинг банг. Аман галах чи. We gotta keep it low key, keep it softly spoken with no strings tying you to me. Ой, дүн. Ой. Баярлама. Чи ч юм шир. Ат. Оо, лоч. Эч юм гамгаа хэвчтэй. Хасан нэг юм. Би бүтэнгийн хийгээд гоо. Тэр хэд таа хоёр талаа нэг гоо хэлэн гинсэн. Бүгдээ хаан хаалаа хийж гин. Ям хасна. Хатамена. Айгоно. Өчтөр батал. Яан стан. Мэс стан шахам. Gestern war viel schärfer. Viel schärfer. Aber es schmeckt halt gut. Zweimal. Mhm. Oh, es ist scharf, Schätze. Suchst du es?
Чамд халуун биш байх юм уу? Зүгээр зүгээр. Аа. Аа. Эний дараа бөөлж үзэх хатаж яах гэж байна. Тийм үү? Яа. Бас орж ирээд бөөлж яах вэ нөгөө? Алтрын явдсан чи миний татвар мөх ордог. Тэгээ сая орж ирээд бөөлж. Тэ амка амка соосо тахир нэмнэ гинэ халуун ногооныхаа. Амка ус амар халуун иддэг. Гамын нэг хорлоо зааж өгдөг. Жог халуун ус хийж болно шүү дээ. Ям хамтэн дээ. Яа, спешл. Багш магад эксак. Тэм үү. Нөгөө халуун бүр амар юм байна. Тэгвэл энэ зүгээр юм байна. Энд ихтэй бас юм байна. Түмэн юм бачи. Ха? Кэш маш их юм бачи. Юу ч зүгээр хараад хэлдэг бол. Хамгийн өмсгий хартаа. Жорсчих. Амрэмэн. Төөс өөртөө жоохон хийсэн, анх гэдэг илүү хийсэн. Das macht nur schlimmer, Schatz. Wasser verteilt im Mund. Gell? Schatz. In der Suche macht Bullsch, ne? Bitte, das Wasser. Guck mal davor. Nicht so Brot. Okay. Ist Brot einfach. Ist einfach nur Brot. Wenn du jetzt kotzt, das ist so schlimm für dich, glaube ich. Sagst du, wie es ist, Schätze? Ich hatte wohl schon mal Lämmer genommen, gell? Ich glaube schon. Du hast dich auch. Geh mal gerade los, so geh mal ich dich. Das sind ja Lämmer im Bild. Zeig dir, zeig dir. Geh mal die Bust, geh mal Lämmer im Bild. Hat du mal aus der? Zeig Lämmer im Bild, Bur. Ich zieh den Bust, das ist einfach. Gut, dann weich. Ja? Schon alles gut aus. Wir haben keine Aussicht, ich habe Wollt es zumindest nicht. Гоод ийм их нэг шат. Миний уралдах гараж байгаа дан бат мэн юу? Ийм шүү. Урал хатчихлаа шүү. Аа. Гүси чаргаж ийн бүр ингээ гойч. Оо май. Амар халуун уутай. Гэтэ амар заримдаа ингээ гой халуун уутай мэдмэр санагдаад идэх тий. Тэгэхээр юм аа. Би болохоор жирэмсэн бат айн халуунуудын мэдмэр санагдаад. Ингээ хүүхдэд бодоод идэхгүй шүү дээ. Санаж байна уу? Яаж аа, бүгд нэгтэй шүү. Юу хафис, энэ их хата интеллигенц аа биш үү? Эй, шаап мен ман шаап хийс. Während der Schwangerschaft. Ich habe gelesen, dass wenn du scharf bist, bist du intelligent oder so. Бай мэ явла. Билет ин өгсөн үү? Өгсөн явж тийг дүнсээ бат. Дүнсээ дүнсээ. Хөөс
явцсан миний хөө. Имэний явцсан.